Chicken Nuggets-аар ийм олон төрлийн хоол хийж болдгийг мэдэх үү? Манай We Organic брэнд маань бүтээгдэхүүнийхээ төрлөө дахин нэгээр нэмж маш гоё амттай Chicken Nuggets-ыг худалдаанд гаргажээ. Nuggets их амар хүнсэлтэй. Хэсгээд мэсгээх шаардлага байхгүй, шууд л хөлдөөгчнөөсөө гаргаад халсан тосонд 4-5 минут шараад л болоо. Аа эсвэл шарга шүгээ юм уу тосгүй шарагчинд хийгээд 15 минут хүлээгээд л болоо. Nuggets-ыг тахианы цээж махаар хийдэг болохоор уураг ихтэй байдаг. Бас амттай болохоор хүүхдүүд маань ч идэх дуртай. Гэснээс Бямбаа бид хоёрын нэг гавьяа бол хүүхдүүдээ усыг амтархан уулгадаг болгосон. Газтай ундаа бол өгсөн ч уухгүй шүү. Өө би чинь нээрээ жор зааж байлуу. <coughs> Май нууц, гिच, зөгийн бал, нимгэний шүүс, перцийг хийгээд сайтар хутгаад соусаа гаргана. Салатны навч үрлэн помидор наггетсын дээрээ бэлдсэн соусаа хийх юм бол алдарт Cajun chicken salad бэлэн болно. За дараагийн жор ургамлын тосонд сонгиноо зөөлөөртөн шараад соя соус, хүнсний архи, алимны сироп хийгээд дээр нь наггетсаа жижиглээд хольж өгнө. Соусоо ширгэхээс өмнө будаан дээрээ наггетсаа зөөгөөд өндгөөр scramble хийж хамт идэх юм бол маш гоё үеэг оройн хоол бэлэн болно. Соя соус, кетчуп, гучужан, алимны сироп, сармис, бага зэргийн усыг хайруулын тавганд хийгээд соус нь өтөрөнгүүт нь наггетс болон ямар ч хамаагүй ямар нэгэн самар хийх юм бол энэ чимээний эзэнтэй хамт идэх дарвалга маань бэлэн боллоо.